Миний найз Watchcar 1-р анги. Бидний өмнө ирээдүй гэрэлтэн байна. Шилдэг технологид суурилсан дэлхийн тэргүүлэгч автомашины компани болох JH Motors нь хүүхэд багчуудаа зориулан хиймэл оюун ухаантай мини машин бүтээн түүнтэй хосолсон спортыг санаачилж хүүхдүүдэд түгээгээд байна. Watchcar гэж нэрлэгддэг эдгээр мини автомашинууд нь хормын төдийд дэлхийн чиг хандлага болж хүүхэд багчуудад хүсэл мөрөөдөл, итгэл найдвар, харилцаа холбоо, харилцан олголцлын ач холбогдлыг зааж өгдөг. Одохгүй тэмцээн их гэж байгаа тул бүх тамирчид бэлэн байна уу? Эцэст нэг юм аваргын эсрэг хувь тавилан шийдэх тэмцээн ирээд байна. Их тогтолж байгаа ч. Блүвил өнөөдөр хоёулаа тэмцээнд гайхалтай байна шүү. Хизүү өрсөлдөгч ч гэсэн ялч чадна. Хоёулаа шилдэг хамтрагчид болохоор. Чино өнөөдөр сайн хичээгээ заавал ялаарай. Тийм ээ. Хичээгээ заавал ялаарай. За, баярлалаа. Их мөрөдөж баг шив. Чи Блүвилийг чин сэтгэлээсээ боддог бол тэмцээнээс татгалз. Блүвилд их аюултай байж магадгүй. Битгий дими юм санаа зовоод бай. Бид хоёр заавал ялна. Чи аваргын өрсөлдөгч болж чадна гэж бодоо юу? Энэ тэмцээнд та хоёр яалтчгүй ялагдах болно. Найздаа тэгж хэлж болдгийм үү? Дэмжихгүй ээж. Найз чинь болохоор шударгаар хэлж байна. Болооч ээ. Дахиад маргалтаад унлаа. Болё л доо. Байлцгаа. Та хоёр найзууд байж дандаа муудалцаж явах юм. Харин тийм. Яагаад дандаа муудалцдаг юм бэ? Рой эхлээд онцгүй юм яриад байсан шүү дээ. Үннээр нь л хэлсэн төдий. Рой чи нэрэ. Байлцгаа гэдээ хад та хоёр эвлэрцгээ. Үгүй. Яах. Болохгүй нэ. Би үнэхээр энийг хийн гэж бодоогүй юм аа. Би хөөрхөн царайгаар л та хоёрын уурыг гаргаад өгье. Хай. Юху. Бид хоёр хэзээ муудалцсан юм бэ? Өнөөдөр ч гэсэн хөөрхөн царайгаар асуудлыг шийдчихлээ. Хүүхдүүдээ. Энд үецхээс юм уу? Жинүэний карта. Энэ нөгөө хүч харуулах бэлтгэл Юу? Аха. Энэ юу юм бэ? энэ биш ээ. Хашаарч хөвдөө. Энэ карта. Энэ бол хүч харуулах энергийн бэлтгэл. Блүвилд болгол өнөөдрийн тэмцээнд нэмэр болно. Хөөх, тааж мундаг юм аа. Энэ үнэхээр ховор зүйл шүү дээ. Үнэндээ эгч нь шарах шүүгээ аваарай гэдээ өгсөн мөнгөөр авч гисэн юм аа. Эгчтэй нууцлаарай. За юу? Юу нууц гинэ? Хөөшөө хоёлаа түр ярилцах уу? Өвдөж байна. Чих тавьж байгаа. Аа нэрэ. Жино өнөөдөр тэмцээндээ сайн оролцоорой. Амжилт. Чи нааш хүрээдэр. Жино амжилт. Хүрээдрээ. Амжилт. Дэлхийн өнцөг булан дахь Watchcar-ын фэнүүд удаан хүлээсэн үү? Баатруудын цом болох Watchcar Тулааны лигийн энэ удаагийн өдрийн анхны тоглолт эхлэх гэж байна. Эхлээд бүс нутгийн лигт төрүүлээд 12 мастер болсон тамирчидтай танилцгаая. Тэд лигийн туршид Watchcar тэмцээний оног авах бөгөөд хамгийн их оноо авсан 4 тоглогч хагас шигшээд үлдэж аваргын төлөө тоглох болно. За тэгвэл энэ халуухан тоглолтын эхний шатыг чимэглэх Watchcar-уудыг танилцуулъя. Хөөх, одоо Жино Блүвил хоёр гарах юм шиг байна. Хөөх, яна. Ястанаг би бүр сандраад байна. Сүүлд очиг гарч ирсэн чадамгай шинэ оролцогч Блүвил. Блүвил тэмцээний тохиргоон дээр
Тавиад. Хэнч түүнийг зогсоож чадахгүй. Банг нэгдүгээр байранд ордог авраг вачкар. Банг ялахыг хүсдэг харанхуйн вачкар. Блод! Тэмцээний тохиргоонд тавилаа. Блод! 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 Хөх, бүгд л Кай Блодыг л дэмжиж байх шиг байна. Угаасаа л ойлгомжтой тоглолт байна шүү дээ. За тэгвэл Blue Whale болон Blood-ийн дэлгэрэнгүй мэдээллийг харьцуулан харцгаая. Тэнцвэртэй байдлын чадвараа харуулж байгаа Blue Whale. Гэхдээ Blood-ийн чадвар бол төгсвөлээ. Өнгөрсөн өдрийн ядагчгүй томх даваргуудаа хүч чадал нь ундарч байна шүү. Өөрчлөн таамаглахын аргагүй тэмцээн болох нэ. За, өнөөдрийн тэмцээнэ эхлүүлцгээе. Авраг байлаа гэд яхавд нэг сайхан болгож өгнө дөө. Үр дүн нь угаасаа тодорхой байна. Чи өрөвдөлтөөр ялагдах болно. Тэрийг харж л бай. Blue Whale, довтлоорой. Болж байна. Жинхнээсээ эхлэх үү? Пендом шург идэвхжээрэй. Тим хүн дайралтанд чи яахчгүй. Цэнхэр лазар галлаад. Үнэхээр инээдтэй юм а. Жинхэнэ довтлохоо гэж юу болохыг харуулъя л да. Лод. Хар гэл багаар галлаад. Байж боломгүй юм. Ганц дайралтаар ийм их гэмтэл учруулж байдаг. Дахин довтлох боломж олохгүй дээ. Цэнхэр лазраар галлаад. Хизээд хүлээж авах болно. Хамгаалтанд ороод Үргэлжлүүлээд байгаарай. тиймхэн дайралтанд энэ хамгаалалт яахчгүй. Яна, зэвсгийн систем хит халсан байна. Тиймхэн зүйлийг ч урдчилж төлөвлөхгүй. Харчаагүй гэдэг нь чамтай тоглож дууслаа. Пендом хазар галлаад. Blue Whale, Пендом авц. Онцлоо. Яна, Blue Whale-ийн дугуй салжлаа. Одоо яана. Яна, тэгвэл хөдөлж чадахгүй штэ. Жино. Аргагүй л Кай юм да. Бодож байсанчлан сонирхолгүй юм а. Blue Whale, болгоомжтой. Сансныг бодвол илүү хурдан дуусчлаа. Одоо сүүлчийн дайралт хар гэлба. Яна, ямар нэг арга байхгүй мах та. Галлаад. Blue Whale, зүүн дугуун дээр эрг.
Цэнхэр бороогоор галлаад. Үгүй, ийм юм байх гэж. Хөөх! Лодын сэрэмж алдсан үед Луил цэнхэр бороогоор галлаад онцлоо. Одоо дуусгая. Цэнхэр лазраар галлаад. Нэгдүгээр үе дуслаа. Гой доо. Гой. Жино сайн байлаа. Жино чаваа юм гэж. Жино даваад гарчихлаа. Тэр цөлгийгдээ. Хийм юм болох гэж. Жино тамирчин аврагтаа маш чадварлаг өрсөлдлөө. Энэ ширүүн тулааны ялагч хэн болох болов? Нэгдүгээр анги төгсөв.